Хайртай Бямбдодо төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж охин анх мөнхчингийн гэр бүлээс гэсэн хүндэтгэл илгээснийг зориулан уламжлахаар аврон залгаж байгаа. Өлмийнөөс мэдний хүртэл тайлдах мөнхрэнгээ. Өлгийнөөс өсөх хүртэл тайлдах амин заяа. Дээлнээс дэлхий хүртэл дагуулсан холын бэлчээр аваасаа үргэлжлэн амьдр. Байна уу? Баян сайн байна уу? Сайн сайн байна. Сайхан үлчиж байна уу та? Сайхан сайхан үлдэж байна уу? Сайхан энэ сайхан дэлгэр өдрийн мэндийг танд хүргье. За, баярлалаа. За, Бямбдо ах мөн үү? Мөн байна. За, танд өнөөдрийн онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндтэй эрхэн баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг өний өмнө хүргье. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн зацал удалснаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Аа, охиноос минь ирсэн болов уу гэж бодож байна даа. За, тэгэлгүй яах вэ? Хазайлгаж болохгүй дэдэм шиг нэрээр тань угалсан. Халуун зүрхний тань уярл хайр гунигийг хүртэл өвлсөн. Аавын тухай шүлэг тийм олон байдаг гэж ачлал таны минь сайхныг амьдрал өөрөө хэлээд өгдөг болохоор тэр бизээ. Хайртай гэдэг үгийг үргэлж хэлдэггүй ч гэлээ. Харцны тань дулаан элчээр мэдэрдэг юм шүү аава. Хайрлах сайхан аавтай болохоор өрсдөн дандаа сэтгэл минь дүүрэн байдаг шүү. Хайрлуулах сайхан бурхантай болохоор бид дэндүү жаргалтай байдаг юм аа. Хайртай аавдан төрсөн өдрийн төгс төгөлдөр дүүрэн халуун мэндийг дэвшүүлье. Аз жаргал ивэл өрөөл урднаас удаан жаргалыг өрөөе. Та минь урднаас л удаан жаргаж, уртаас урт үрс бидэндээ сургаалan хайрлаж яваарай. Хайртай шүү аава. Танийгаан уурлуулж гомдоож байсан бол үрсэн уучлж өршөөгөөрэй. Танд дэндүү хайртай төрсөн өдрийн баярын мэнд таныхаа үргэлжлэл охин анх мөнхчин болон түүний гэр бүлээс гэсэн хүндэтгэл иржээ. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдсан үлдэж байна. Та минь хайртай өрсдөө зориулж хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчөд сонсъё. Та хүүхдүүдээ баярлалаа. Энэ сайн сайхан яваа хүүхдүүд маань охины зэрэгтэй яваад наав нь их баярлж явдаг шүү. Сэтгэл хангалуун гэж хэлж та. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд нэгэн сайхан дуун зацлыг хүндэтгэн танд минь өрсөөс нь зориулсан байна. Баяр төдрийн бэлэг болгож зориулж байна. Та минь харин уцаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За, баярлалаа. За. Хангаар сайхан хайртай бахаргал аав уул минь та. Амин сайхан амьдралын минь тэгш дүүрэн бахаргал юм шүү. Амин хайртай аав минь та. Амар амгалангийн минь дэнлүү. Алхан бүртүү шиг тулгуур алтан зүрхтэй баатар билээ. Өр хүүхдүүдээ нь та бүхэн амь зориулж үнэн хөдөлмөрөөр амьдралыг зааж өнөөдөр биднийг инээмсэглэн өсгсөн та минь хайрын өр шимээ. Эрүүлэнх байж урд наслаарай. Аз жаргал таныг минь үргэлж дагыг хайртай аавда. Төрсөн өдрийн баярын мэнд гэрлэгээ минь та билээ. Өлгийнөөс мэлмий хүртэл толдох мөнхтэнгээ. Өлгийнөөс өсөх хүртэл тойлдох амин заяа. Дээлнээс дэлхий хүртэл дагуулсан холын бэлчээр аваасаа үргэлжлэн амьдарч явна би. Аавын тэнгэр үдиж байхыг мэдэхгүй. Аавын ухаар утж байхыг үзээгүй. Аавын химэр гундуухан байхыг хараагүй. Аваасаа үлгэрлэн амьдарч явна би. Тэртэгээс өдий хүртэл залгах алгуулан толгодоос улс хүртэл дэмжих хайрхан хишиг харгуйгаас өгдөг болтол харуулсан баатар язгуур. Ааваасаа үргэлжлэн амьдарч явна би. Аавын тэнгэр үдэж байхыг мэдэхгүй. Аавын ухааг дутаж байхыг үзээгүй. Аавын химэр гундуухан байхыг хараагүй. Ааваасаа үлгэрдэн амьдарч явна би. Би аавынхаа эгэл хэнэгэн нээд нээзний цаанаас эгшиглэж үсэрсэн тодож Эримэгэд залуу насных наагаас энтерч унсан ширхэг цаг. Би аавынхаа зүуднээсээ нуусан нандин хүнслээс нь зүрхэнд нь буусан үнэт эрдэн зөрүүлэгт туулсан зовлон гунигийг нь зөөлөж асгарсан инээд баяр. Би аавынхаа орхиод ирсэн эгэл нэгэн дөрхийг нь олоодол амьдарсан зол жаргал орчлон зохиосон гэгэн дууных нь одхон нэгэн садан аялга. Би аавынхаа хойч хэрэг зүүлсэн уучин бодлоос нь хохирч үлдсэн холж ухаан ханхар дулаан элбэг өврөөс нь хагдарч ургасан амин заяа. Би аавынхаа эдэс бүхнийг шингээсэн элэгдэж дуусшгүй маргааш. Би аавынхаа энэрл хайр ухааныг үзэлсэн эцэс төгсгөлгүй үргэлжлэлээ. Хайртай шүү аавда. Хан цэнгэр өрслөнгийн хамгийн дэд хангар баян шүтэн та шүү ааваа. Амнаасаа андгай хүртэл тэнцэх инхэрдэм, амнаасаа амьдрал хүртэл хөтлөх ариун хэлхээ. Дахнаас тангар болтол атхуусан алтан жолоо. Ааваасаа үргэлжлэн амьдарч явна би. Аавын тэнгэр үдэж байхыг мэдэхгүй. Аавын ухааг дутаж байхыг үзээгүй. Аавын химэр гундуухан байхыг хараагүй. Ааваасаа үлгэрдэн амьдарч явна би. Аавын тэнгэр үдэж байхыг мэдэхгүй. Аавын ухааг дутаж байхыг үзээгүй. Аавын химэр гундуухан байхыг хараагүй. Ааваасаа үлгэрдэн амьдарч явна би. Ааваасаа үргэлжлэн амьдарч явна би. За, тэгээд амьдралд наас шаргал ивэд өрөөл энэ ертөнцийн дүүрэн бүхнийг өрөөнхөөсөө тааман дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа. Баяртай. Аа, баяртай. Та нарт ажлын өндөр амжилт хүсье. Баяр. За, гэлала танд сэтгэлийн сайхан заслыг өргөн мэдаасан дэлгэр сэтгэлд охин дон охиных нь гэр бүл амьдралд онцгой дүүрэн дэгш шаргалан бүхнийг дээдлэн эргэмлэн хүндэтгэн өрөөнхөөсөө.